Амар минь үлдэн зарчин. Тиму амтэн тижээгч. Амтэн тижээгч. Тиму амтэн тижээгч. Захир амтэн тижээгч жилэн байна. Бидэн байна. Амар минь дүү тиме. Амар минь дүү тиме. Амтэн тижээгч. Захир амтэн. Жилэн байна. Барилгач чинь. За за. Амар минь дүү захир амтэн. Анчин анчин амар мэндүү захир анчин анчин тийм байн модчин бидэн байн модчин амар мэндүү захир би бол анчин за за зүйтэй захир чи чич амар мэндүү анчин би бол би бол анчин тийм анчин бидэн байна. Захир. За би бол гой. Барилга чинхэн тижээгч. Амар мэндүү модчин. Захир. Амтэн тижээгч. Бидэн байна. Тиму. Тижээгч. Барилга чинхэн. Амар мэндүү тижээгч. Амар мэндүү тижээгч. Тиму амтэн тижээгч. Амар мэндүү амтэн тижээгч. Захир зүй би бол гоё тийм ээ мод цаа би бол гоё барилга барилга чин мод чин бидэн байна амтэн тижээгч. Бидэн байна. Захир амтэн тижээгч. Тиму модчин. Захир амтэн тижээгч. Тиму би бол гоё. Мод чин. Амар мэндүү тижээгч. Барилга чин барилга чин амтэн тижээгч. Тиму барилга чин амтэн тижээгч. Амар мэндүү бидэн байна. Захир амар мэндүү амтэн тижээгч. Тиму би бол гоё.
барилгачин бэлэн байна. Захир модчин. Тийм үү? Амтан тижээгч. Амар минь барилгачин. Бидэн байна. Амтан тижээгч. Амрын бидэн байна. Барилгачин. Би болгоё. Барилгачин. Тэгэхээр бидэн барилгачин тийм ээ. Тиму, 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 Тиму